За хай манайхаа. 9 сарын 7-ны 2025 оны 9 сарын 7-ны өдөр би амжихтай турхаараа хөтөлж байгаа. Миний таргалсан. Яхан турч хэрж байна. Нүдээ харалтаа та нар. Чага. Хэвээ. За хоёул чихэн гэдэг чинь. За өнөөдөр тэгээд юу ч энэ дээр хоёлаа ингээ юу ч өгөхгүй гэдэг. За ингээ өнөөдөр би юмнууд танилцуулна. Өөрийнхөө өрөө би юу? За танилцуулъя. За эхлэе. Милаконта. Энэ ардаа ингээ ингээ миний форум. Би форум ийм хүчтэй тийм өмсдөг. Миний цагаан бод уулга юу маргааш энэ цаг агаар маргааш хүтэн байна. Магадгүй. Ийм өмд ийм өмд өмснө. За тэгээд форумынхан гадуур энэ цуу өмснө. За та нар миний цүнхийг харах уу? Би нэлээд цүнхтэй заа. Одоо нэгдүгээр би жил болгон цүнхээ сэлдэг гэл бод. Жил баг 2 удаа сэлдэг юм. Чи нэг юм лабу бүтэй цүнх байна. За тэгээ миний цүнхэн дотор юу байгааг харцгаая юм. Тэр миний цүнх биш, миний пеналтай танилцъя. За эхлээд би аа манай дүү өдрөө үзье гэдэг юм ба. За ингээд нэг хар арандаа дардаг бол 0 сардаг татдаг юм. За ингээ харин ингээ арандаа нүд маань балуул энэ цав руу тэгээд үзүүрлэж Маргааш өглөө бас. юу цапаас за тэгээд та гадрах юм харуулъя. Нэг ийм хатуу. Би тавдгаа нэг зургийг тал тал харуулад явчихъя. За ингээ зургийн дэвтэр байна. Ном бай, 4 ном. Цагаан удаа Ингээд чи өө. ажлын ном гэ ингээд ингээд байж байна. За тэгээд ингээд манай агаад өгсүр тэгээд миний чүр тэгээд би цаг. За тэгээд өөрөөс өөрөөс. За өнөөдрийн влог